Тэднийхээ ордонд хөл тавьсан юм биш. За, сайн байна уу та? Сайн хүмүүс. Бид хоёр Аглав гишүүнтэй уулзах гэсэн юм аа. Сартай ачаад байж байгаа цөлгийг. Манай хүүхэд. Одоо юу яасан? Аглав гişүү одоо эзгүй байна л да. Аа. Одоо сая зөөрчвөө эргэж ирэх нь үү яа? Та юу ч гэсэн миний өрөөнд ороод байж байхгүй юу? За. Цай болоод тэр 7 номер шүү. За. Бас ямар том юм бэ? Энэ яаж байгаа хүүхэд вэ? Энэ их буруудаж байгаа хүүхэд байна да. Энэ дээр нэг гарын үсэг зуруулаад авах боллоо шүү. Чи яаж байгаа юм бэ? Юу яаж байгаа чи? Чи юу болж байна? Та юу болж байгаа? Та чи төр барилдаж байгаа хүн шүү. Тэгээд юу тэгээд гэж? Та 4 жилийн өмнө дунд гавьд нэг дуг хийжээ. Юу? Юу гэж? Үнэн эртхэн үнэн хэлээч. Та юу юм? Би чи дунд говь миний тойрог шүү. Өө, тойрог. За, тэгээ тэнд яасан? Тэнд яах юм хөө гэр бүл үг чинь одоо энд эхнэр авч байдаг. Юу гэр бүл та юу яриад байгаа юм бэ? Хэлэхгүй юу чи? Та юу? Чи надаас нуудаг юм байж. За, нуудаг болчихсон юм байж. Нааш та хоёр гараад ир. Чи юу болж байна? За, миний хөө, энд хэрэлдэж мууддаг газар биш шүү. Энэ чинь төрийн ордон шүү, миний хөө. Юу гэж тийм За, залуу улсуу та нар учраа ол буянаар албалг. Сайн байна уу та? Сайн байна уу? Бид хоёр дунд гуйс явмаа. Аа, за, сайхан аварцгааж байна уу? Энэ юу болоод байна? Манай тойргийнхан таныг асуугаад билээ. Аль 4 жилийн өмнө үзэгдсэн, одоо ер үзэгдэхгүй маа гээд хэлээ. Одоо ер нь явах гээд л байна, явах гээд л байна. Ажил болохгүй маа бас. Нэлээд таргалаа юу да? Хөөж байгаа юм. Аа, за. Та ч санахгүй хаа да. Аль 4 жилийн өмнө та нэг манайхаар ороод гарсан да. Орсон. Би ер нь тойргийнхоо ихэнх айлаар орсон шүү. Аргагүй хаа. Өө, би гол юмаа мартчих. Миний хөө байж байгаарай. Одоо. За, ахиад хүүхэд авчихсан юм биш үү? Би гарахгүй байна, би гарахгүй байна. Баларлаа. За. За, гарахгүй чи яах вэ, чи бүр баларлаа. Асуудал бүр хурцадсан шүү. Яасан бэ? Өнөө чиний сүйт мөсгөө сэлэнгээ чинь үүдэн дээр нааш ороод ирлээ. Яа! Үнэ чи яасан өнөө хүн чинь. Өчигдөр дунд говь явсан хүн энд юу хийж байгаа вэ? Одоо явах гэж ажил нь төвлөрч өгөхгүй л байна, миний хөө. За, чи одоо төрийн хүний гэргий болох гэж байгаа бол их л юм ойлгох хэрэгтэй дээ. Энэ хүн чинь тойрогтой одоо хашаа майхан барьж байна. Барилга байшин. Барилга байшин барьж байна. Хүүхэд хийж байна. Аа, юу юм их гадаж хайц. Хэний хүүхэд вэ? Чиний хүүхэд биш ээ. Юу аваа? Энэний хүүхэд ээ. Биш ээ. Өнөө хэний хүүхэд? бэ? Үгүй та чи. Ээж нь хаана байна? Хүүхдийн чинь ээж. Ээж би байна. Биш ээ. Хэний За, энэ за. Сайн байна уу гişүнэ? Аглав гişүү. Хоёр эхнэртэй хууль батлахгүй болохгүй за. За, та ойлгоорой. Хөдөөний бид чинь мөнгөнөө хүмүүс шүү дээ. Одоо юу гэж тайлбарламаар юм бэ, нэг хөгийн юм болоод оо. Манай энэ хүүхэд таныг аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Яаж тайлбарлаад ерөөсөө үгэнд орохгүй, ойлгохгүй юм. Гаргач үстээ. Хар нялхаасаа л таны зургийг харж өссөн гэх үү дээ. Одоо гэрээс гарахаар манай сумаар дүүрэн таны зураг. За, тэгээд цаг харахаар цагны нүүрэн дээр таны зураг. Хуанли эргүүлэхээр Хуанли дээр таны зураг. Аяга цай авахаар аяган дээр таны зураг. Орондоо ороход дэрэн дээр таны зураг. Бас уу. Заримдаа зураг тасаахаар дотор нь та. Тэгээ манай хүүхд таныг бүр аавыгаа гэж ойлгоод идэх юм аа. Тэгээд хот орсон. Ээ, мөдөрсгөө мандаа. Хүүгийнхаа сэтгэлийг бодоод ааваа гэдэг хүнтэй нэг уулзвал яах вэ гэж бодоод. Тэгэлгүй яах вэ чи? За, тэгээд гişүүн. Тойргийнхныгоо хүлээж авах яах вэ? Муугийн ёс биш, Монголын ёс. Аа, за, баярлалаа. Ард түмнийхээ Аа, за. төлөө усныхаа төлөө их юм хийгээрэй. Та уураа, уураа. Та та та. За, за, чи одоо бараг би л таваад одоо бүр Яаж За, одоо бид явлаа. За, баяж. Хүргэн Чи сонс. Манай тойргийн хүүхдүүд намайг ааваа гэж дуудаж байна. Хүүхнүүд намайг аа чи болох уу? За, одоо бид явъя та. Та хэд нутаг явах гэж байгаа бол би одоо гарлаа шүү. Надтай зүг яваарай. За, баяртай. Гадаа гараад хүлээж. За, гадаа гараад хүлээж. За. Ээ. Яаваа чи. Хүргэн гуйчхаад гараад явбаа. Юу? Манай тойргийнхан байна. Короче. Карта. Эй, ганган уухан. Карачи. Машинд сууж. Яана би хөөгдсөн яана. Пэ би бүр гэр бүлийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байлаа л даа. За би одоо явлаа шүү. За миний хүү сайн яваарай. За. За би чамд ганц л юм захъя. Тойрогтоо очиод за та буурнуудынхаа үгийг л сайн сонсоорой доо. Тэд нар чинь нэг юм хэлнэ шүү. Тэд нар чинь ер нь төрийг мэднэ шүү. Би ч ер нь тойргийнхонтоо төмсөөр шидүүлэх байхад би гарахгүй ах уу, би гарахгүй ах. Яа да, уг нь заман цагаан хүүхэд юм байгаа юм. За, Ээж минь. За чуулган тарч уу? Чуулган тарлаа шүү дээ. Баяр хүргэе миний. Ээжээс минь ялгаа явах уу? Та. Энэ 4 жил ч над мөн өмөд шиг боллоо шүү. За тэр яах вэ миний хүү? Ажлаа сайн хий. Аа тэгэлгүй. За нөгөө миний хадаг дуусан хор хаа байна. Тэр чинь хор биш ээ. Аглуу гишүүний идэвхтэй гишүүд нь байна. Бүр тийм гишүүдтэй болчих уу? Харин тийм. За яг очиж байгаа нэг хороо олдох байлгүй тий. Миний хүү энэ толгойг одоо ирэх жил арай л өөр юм зориулна шүү. Тийм ээ. Яг хор найруулах бол ерөөс унтаж чадахгүй. Яваач яваач яваач. За хор ярьж. За баяр хүргэе. Тойрог руугаа явлаа. За. Цэвэрлэгч би заавал эргэж ирнэ. Эрэгтэйчүүдэд тэгж амархан байр сууриа тавьж өгөхгүй шүү. Тийм би тийм. Үзэлцэн шүү. Тэгэж болохгүй охин минь. За ажлаа сайн хийгээрэй. Амжилт хүсье. А? За. Баяртай явлаа. За миний хүү онгоцоор явах уу, машинаар явах уу? Онгоцоор явалгүй яах вэ? За. За сайн сууж байгаарай. Ажлаа сайн хийгээрэй. Эргэж ирэхдээ би танд жинхэнэ бүргэдийн сүүгээр сайн чанаж авчихлаа. Өдийн наслах тийм сонсоогүй юм. Тийм дэми юм юу хөө. За тоглосон тоглосон. Эргэж ирэхдээ таны захисан бүх юмыг авчирна. Надад юм яах вэ? Яс үндэс угсаа гэдэг чинь гол шүү миний хүү. За тойрогтоо сайн ажиллаарай. Хей! Манай хурдан цагаан. Явлаа да тэгэл. За. За. Чи одоо эргээд ичиж магадгүй гүйж магадгүй шүү. Юу тийм яадаг, ирлгүй яадаг миний хүү энэ чинь. За миний хөө. За чи тэр ан гөрөө гэдэг юм бол жоохон болио. Тойрог руугаа явахдаа дайнд явах юм шиг зэвсэглээд явах юм аа миний. Харин тийм ээ. Тойрог руугаа цэргийн анги авч яваад их муу тэр чирж явдаг нь яаж байгаа юм? Харин тийм ээ. Тэр их муу чи ёстой дэмий юм бэ. Сумын тавьсан чи ийжнээсээ онгоцны хажуу талаар 10 метрийн зөрүүтэй сумаар өнгөрсөн шин. Ёстой факт эсэ. Би их ингээд байх я. Ажил ажлаа хийх гээд тойрог руу нүдэн дүрг амьтангүй хорхоо өчгөөд тэр тон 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 гээд сар болчихж байгаа хөдөө. Маа энэ ходоод нь чинь сайн нөгөө цус. Их баг тунгаар уудсан шүү мэд. Бэ яасан яа. Энэ манай цусныг нь ууганаад баахан юм би захиад үлдээсэн байгаа. Буу чимд үлдээсэн бүх юм байгаа шүү мэд үү. Хямдтаарай. За тэрийг чинь би даацхнаа би хариуцсан юм үү. За баяртай. Хүш. Чи дуугардаг байсан юм уу? Хэлтэй байсан юм уу чи? Дуугарнаа дуугарна. Хээ би чамайг чи одоо хэлгүй хүн дүлий байдаг гэж санаад очоод цэвэрлэгээ хийж явахдаа кноп чинь дардаг байлаа шүү дээ. Дуугарч бай миний хүү. 4 жил дорхноо юм да. Хэнд ч танигдахгүй байсаар дууслаа да гөрхи. Тэр яах вэ? Дуугарахтаа гол нь биш. Танигдахдаа гол нь биш. Төр нийгэмд аль юм хийн шүү миний хүү. Ард түмэн чамайг л харж байгаа шүү дээ хүмүүн. За баяртай. За сайн яваад ирээрэй миний хүү. Ай хөрх. Ингээд гişүүд минь яваад өгөхөр ордон хангахайгаад эвгүй гэдэг нэ. Ай, миний хүүхдүүд юм хийсэн шүү. Миний хүүхдүүдийн мууг нь ярина үхээс сайныг ярьдгүй юм шүү тамин. Ямар ч байсан 4 жил төр барьцгаалаа шүү. Тамин ээ бид чинь 800 жилийн агуу их түүхтэй улсын үр сад шүү. Өнөөдөр Азийн цээжин дээр Монголын төрийн тамгыг бардам дарах ухаантай боловсролтой охид хөвгүүд тэргүүнэн өргөх цаг нь болсон. Тэр та нар дотор би та нар мэдэх ёстой. Энэ чинь суутай өвгөдийн чинь сүнс нутагтал байгаа шүү хүүхдүүд минь. Эднийг минь төрийг минь сүлд өршөөж өгтэй.